1918 онд дэгцэн Испани ханиадны улмаас дэлхийн даяар 50-70 сая хүн амьдсан. Испани ханиад нь агаар төслийн цамаар халдварлагдав бөгөөд халдвар өгсөн 2-3% нь амь алддаг юм. Харин 1981 оноос хойш өнөө хүртэл дохын улмаас дэлхийн даяар 36 сая хүн насраад байгаа. Биеийн шингэнээр халдварлагдах хүний тархлах хүмслийн вирус дохын халдвартай 35 сая гаруй хүн өдгөө бидэнтэй нэгэн цагт амьдарч байгаа юм. 1957-аас 1958 оны үед дэлхийд даяар 2 сая хүн Азийн ханиадны улмаас амь алдсан. Агаар төслийн замаар халдварлагдаг Азийн ханиадны нэнгийн халдвар өгсөн 1.2% нь насардаг байна. Харин Эбола 1976 онд Конго улс наах илэрхэд 280 хүн амь алдаж байсан юм. Тухайн үед халдвар өгсөн 88% нь насорч байсан. Харин энэ жилийн хувьд халдвар өгсөн 70% нь насороод байгаа юм. Харин энэ оны 3-р сарын байдлаар Эболагийн улмаас 10251 хүн амь алджээ. Энэ хугацаанд Эболагийн халдварыг 24,788 хүн аваад байгаа юм. Үүнээс 10,251 хүн амь алджээ. Либер улсна 4,283, Сирилеонд 3,712, Гвинед 2,241, Нигерт 8 хүн Эболагийн улмаас амь алдаад байна.